Монгол улсын үндсэн хуульд Монгол улсын зөвсгаар тогтнол бүрэн эрэгтэй байдлын бэлэг тэмдгийн төрийн сүлд төг талбай, тамаг, дуулал мөн гэж заасан байдаг. Тиймээс Монгол улс жил бүрийн энэ өдөр төрийн талбайны өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Ёслолын жагсаал зэвсэг түвшин цагдаа хилийн цэрэг онцгой байдал шүүхэн шийдвэр гүйцэтгэх хаал цэргийн албаа агчид оролцсон юм а. Энэ төрийн талбайны өдрөөр Монголын ард түмэн дүүн дотроо батлан хамгаал зэвсэг түвшний мөрдөс нэгт цэргийн албаа агчдаа тулгар төрийн 2227 жил ардын явсгалын 97 жилийн баярын мэндийг батлан хамгаалахын сайдын зөвлөлийн нэрээ өмнөөс болон хувайсаа үргэж байна. Монгол түмэн маань сайхан наадараа. Монгол улсын зэвсэг түвшин, улсын зэвсэг түвшний ерөнхий комалч одоо өдөрөнд доор хил хамгаалах байгууллага, онцгой хөдөлмөрийн байгууллагын төрийн цэргийн байгууллууд, за дээр нь манай хуульчны бүх байгууллууд, ихтэй сургуулиудын дандасан баярын жагсаалт хийдэг. За би зүгээр энэ одоо бас сайн жагсаалт хүүхдүүдтэй бас адилхан одоо 84 онд энэ талбайд бас 85 онд жагсаж ирсэн. Тэгээд тэрийг хараад бас залуучдыг харахад бас сайхан санагдаж байна. Залуу нас хүмүүс бодож байна. Тийм учраас энэ одоо төрийн талбайны өдөр гэдэг нь одоо бидний хуульчнаар бол цэргийн одоо сүрч жагсаалт нэг байдаг. Одоо аливаа төрийн одоо хүч чадал бол цэргтэй байдаг. Цэргийн хүч чадал мэдээлэл жагсаалтаа байдаг. Тийм учраас нийт зэсэг хүчиндээ нийт одоо хүчний байгууллагуудаа нийт Монголын ард иргэдээ төрийн талбайны баярын халуун мэндийг дэвшүүлээд наадам болж байна. Бүгдээрээ сайхан наацгаараа морь нуртаа бүхчүүдний хүчтэй за суман мэрэгэн байгаараа гэсэн юм бирүүлээд дэвшүүлээ. Баярлалаа. Төрийн талбайны өдрийг жил бүрийн 7-р сарын 10-нд улсын баяр наадмын өмнөх өдөр тэмдэглэж байхаар хуульчилж 2009 оноос эхлэн тэмдэглэдэг болсон юм а. Мөн 2012 оноос эхлэн төрийн талбайд стандарт нэвтрүүлж эхлэдэг юм лээ.